За 601-1 нь болохоро О цэгийн цилиндрийн суурийн дугуйн төв. АБ-ийн цилиндр өндөр. Тэгээд АБ нь бидэрт 1.5 гэж өгнө гэдэг маань өндөр нь 1.5 см. ОБ нь 6-агдсан радиус нь 6 см гэж байна шүү. 6 см. Тэгээд цилиндрийн бүтэн гатруугийн талбай болно гэж байна. Тэгэхээр бүгдэрэг цилиндрийн бүтэн гатруулбаг болно хэрэгэ. Манай цилиндр маань D-бод 2 суурь байгаа. Тэгээд дээр нэмээд цилиндрээ дээд суурь намж байгаад ингээд дэлгэчих юм бол манай хин тэгшинцэгт. Тэгэхээр ийм тэгшинцтийн талбай тэгээд энэ хоёр суурь талбайг нэмэхээр манай бүтэн гатруугийн талбай харна. За тэгэхээр одоо би ингээд цилиндр хажуу гатруугийн маань ингээд дээд суурь наваад ийм тэгшинц толчин тэ. За тэгэхээр энэ маань юу гэж манай суурийн тойргийн урттай тэнцүү тойргийн урт. Тойргийн уртыг 2πr гэж хэлдэг тий. За тэгэхээр би одоо яах вэ хэрэг? 6 см-аа 6 см байж дециметрээ сантиметр болгочих. Өндөр маань 1.5 дециметр гэсэн тий. Тэгэхээр сантиметр л ус шилжүүлвэл 15 см болчихно. За тэгэхээр цилиндрийн бүтэн гатруу гэдэг бол суурийн талбайгаа 2 удаа аваад тэгээд хажуу гатруугаа нэмэж өгчнө. Суурийн талбай нь болохоор R-адтай дугуй учраас дугуйн талбай нь PR квадрат, а хажуу гатруугаа болохоор бүтэрийн тэгшинцтийн талбай болно. Тэгэхээр яг үсчин суурийн дугуйн тойргийн урт буюу суурийнхаа тойргийн уртыг өндөр өрчлөнө. Тэгэхээр эндээс би талбайгаа болохоор 2πr-ыг өрчгөн ааш. За одоо тэгэнгүүт л эндээс бүгдээрээ 2πr өрчгөн ааш. 2π өрчгөн r-аа бүгдээрээ 6 см гэж мэдж байгаа. Нэмэх нь 2πr-ыг өрчгөн 6, өндөр нь 15. Эндээс 36-г 2-оор өрчлөхээр 72π, нэмэх нь 2-ыг 15-оор 30, 30-ыг 6-оор өрчлөхээр 180π. Тэгэхээр 72-д 180-ыг нэмэхээр 252π буюу зөв хариу нь энэ ахны сантиметр квадратч. За зөв 6 үнцэгчнээ тэгшмийн тэнглэгтэй вэ гэж байна. Тэгэхээр зөв 6 үнцэгт гэдэг маань бүх тал нь тэнцүү 6 үнцэгт. За хичнээ тэгшмийн тэнглэгтэй вэ гэж байна. За тэгэхээр нэгдүгээр бүгдээрээ яг эсрэг хоёр талыг оройг дайруулад шулуунд чинь энэ шулууны хувьд манай 6 үнцэгт тэгшмтэй. Ийм шулуун хэдийг татчихлаа гэж бүгдээрээ 1, 2, 3-ыг татчихна. За энэ 3 дээр нэмээд өшөө ямар тэгшмийн тэнглэг байх вэ гэсэн чинь би эсрэг талын дундаж за одоо энэ талын дундаж энэ талын дунджийг олбсон ингээд шулуун татчвал муутахын шулууны хувьд тэгшмтэй нуглахаар яг давцсан тий. Тэгэхээр ийм шулуун хэд тахын гэсэн чинь 1 2 3. За тэгэхээр энийг нэмээд манайх 6 шиг тэгшмийн тэнглэгтэй байх нэ. Адил хажууд гурвалжны суурийн өндөр нь 6 см. Адил хажуутай гурвалжны суурийн гинэ гурвалжны өндөр нь 8 см байна. Тэгээ суурийн урт нь 12 см бол уг гурвалжны хажуу талын уртыг болоорой гэж байна. Тэгэхээр адил хажуутай учраас өндөр болохоор суурийг ингээд таллан хуваана. За тэгэхээр эндээс би энэ гурвалжны хувьд Пифагорын теорем бичиж хажуу талын урт нь x дээр нэмээд манай 12 см-ийг 2 тэнцвэрс тухаж байгаа учраас 12-ыг 2 тухаар 6 см. Тэгэхээр энэ ногоон гурвалжин дээр Пифагорын теорем бичиж x гипотенузын квадрат нь 8 катин квадратын нөгөө катин квадратыг нэмснээр тэнцүү. 64 дээр 36-ыг 100 болоод манай x хажуу тал маань 10 см буюу энэ байна. За аль цэгийн координат нь язгууд дээр 22 вэ гэж байна. Тэгэхээр язгууд дээр 22 маань ямар ч гэсэн язгууд дээр 25-аас л бах тий. Тэгэхээр энэ бол 5-аас бах тоо. А язгууд дээр 22 маань язгууд дээр 16-аас их 16 маань 4. Тэгэхээр 4-өөс 5 орох тоо байна буюу манай хариу нь энэ Т юм байна. За энийг хэлбэрчилнэ гэж чинь 12 болохоор бүгдээ бүтнээр язгуур чаддаггүй шүү. Тэгэхээр 12 бол 4-ийг 33, нэг нь язгуур гардаг, нэг нь язгуур гардаггүй хоёр таны өчтгөн цуталч. За 27 бол 9-ийг 33, 75 болохоор 25-ийг 33. Эндээс 4-өөс язгуур 2 гарчна. 3 үлтлээ. 9-өөс язгуур 3 гарчна. Тэгээ язгууд 3. 25-аас язгуурлаа 5. Тэгээ язгууд 3.
Тэгэхээр 5 дээр 2-ыг нэмээд 7, 7-оос 3-ыг хасахаар 4 язгууд 3 буюу зөв хариун байх нэ. За 606-ын энэ хоёр тоог хооронд нь жишээ юм байна. Тэгэхээр би нэгний язгууртаа нэгний язгууртаа томчин надад хоёр янзаар бодож болохоор байна. 173 квадрат зүштэй 3-тай жишээх, эсвэл 3-аас язгуур гаргах. За 3-аас язгуур ойролцоогоор 3 маань 1 квадрат хамгийн ойр. 2-ын квадрат гэхэд 4 болоо хэтэрчин. Тэгэхээр өөрөөс нь хэтрэхгүй тооны квадратууд 1 байна. 3-аас 1-аас 2. Тэгээд дараагийн 2 оронгоо булгаад ирнэ. Тэгээд бүгд энд олсон тоогоо 2-оор өрчүүлнэ. Тэгэхээр 2. Тэгээд тэр тоо 1 тоо тавиад тэр тоороо өрчүүлнэ. За 20 хэдийг хэдээр өрчлөөл 200-тай хамгийн ойрхон тоо гарах вэ гэсэн үг. За тэгэхээр энд би шийдэл 9-ийг өрчгөн 9-ээр чинь 180-ийг хэтрэхээр байгааз. За тэгэхээр 7 гэдэг чи 27-г 7-оор өрчлөхээр 140, 189. За ард чинь 8-ыг өлтрэх юм уу харъя тий. Тэгэхээр бол 28-ыг 8-аар өрчлөн гэсэн үг шүү дээ. Тэгэхээр 160, 40 тэгэхээр хэтрэвч чинь. Тэгэхээр манайх 7 юм байна. 200-аас хэтрэхгүй энэ та хамгийн ойрхон тоо гэж. За тэгэхээр 27-г 7-оор өрчлөхээр 189. 189. За олсон 7-ын тоо энэ хаар тавьчих. Өнөө таслаад хамарцсан ба шүү. Яг үүний 3-аас хойш 2-оор зэрэг болоход таслын хойтлын тоо болгож байгаа гэсэн үг шүү дээ. Тэгэхээр таслаад байгаас шүү. За энийг хэслээ 11. За ард нь би одоо нго олсон юм тоотойг нийлүүлээд 17-оо 2-оор өрчлөхөөр 34. Эсвэл бүгдээ яаж анзаарчлах вэ гэхээр 27 дээр 7-оо нөхөр 34. За энд ард нэг тоо тавиад тэр тоо руу өрчлөн. За тэр маань өнд нэг 2 оронгоо зэрэг болох марцсан биш. Орон байхгүй тэгээл болоход энд 2 хэрн болгоно. За нэг тоо тавиад тэр тоо руу өрчлөн. Жишээл би энийг 4-ийг тавиад 4 өрчлөвөл 1200 гэтэрч штэ. Тэгэхээр энэд 3 байх нэ. За 3-ыг өрчлөхээр 339, 312 нэгээс ам 339 гэхээр 10. За хасгаар энэ. За энэ 3 тавьчи. За дараагийнх нь болохоор цаашаа ингээд мэдээж ямар нэг орн гэ нэмэгдэж явна. Тэгэхээр манайх энэ маань 173-аас яг 73 тэнцүү бол биш. 73-аас бага тоо биш. Тэгэхээр энэ бах нэ. За дараагийнх нь за би энэ дээр нь дарц учраас энэ тэгштэй. Тодорхой дахиад биччих. 2x-4. За ийм шогмон тэгштэй татах нэ. 2 3-ийн 6x, 2 4-ийн 8. Тэнцүү 2x хасган 4. За тэгвэл 6x-ний 2x-ээ урагшаа гаргахаар хасган 2x, хасх 8 хоошоо гаргахад нэмэх 8, тэгээ хасган 4. Хасгаар энэ маань 4x тэнцүү 4, x-ээ одлоо 4-ийг 4 тухаар 1. Тэгэхээр 120 энэ байна. За энэ өгөгдлийн модыг олж. Мод гэхээр хамгийн олон давтагч байгаа модонд орж байгаа тоо. За 22, 20 хамгийн олон муу 3 удаа. Тэгэхээр мод нь 20 байна. За энэ илэрхийлэл явуутахыг болно гэж. Тэгэхээр x-ийг үед эхлээд хэлбэрчилжээд орлуулчих. За энэ тохиолдолд шууд ордуулсан ч бас болохоор байна. За y-ийн квадратаас y-ийг гаргахаар y-ийг нэгүүлтэн, 2y-гээс y-ийг гаргахаар 2 үлдэнэ. За энэ маань y-ийн квадратаас хон 4, 2-ийн квадрат. Тэгэхээр энэ квадратуудын ялгуур хэмжээнийг яах вэ гэхээр y-гээс 2-ийг хасаад y-г дээрээ 2-ийг нэмэт өгч. Тэгэхээр энэ хоёр хураагдчихна. Y-г хуваахан, Y-тэй нэмэх нь 2. За, Y-гийн оронд 1-ийг орцлох нэ. Тэгэхээр 123.1. За, энэ квадрат 3 гишүүдийг өртгөн булган задсан альвэ гэж байна. За, тэгэхээр зүгээр эндээс бүр эхлээд харъя л да. X-ийн квадрат, тэгээд 6X нэмэх нь 1X гэхэд 7X. Тэгэхээр манай хас гарах хэрэгтэй. Тэгэхээр биш үн тий. За, ингээ өрчлөлөө шалгачихвал гэсэн үг. Тэгэхээр хастай гарах учраас энэ даа нэмэгдэнүүдтэй бол биш үн гэж харчулна. За нөгөө хоёроос ингэ шалгаж болно. Эсвэл би нэг яах вэ гэхээр бүлгэл задлуулна. За 5x-ээ би хасган 2x, хасган 3x-ээ тавьчих. Тэгэд нэмэх нь 6. За гэхдээ эн чинь бас их үчиртэй. Энэ задлж байгаа хоёр тоогоо үржүүлэхэд энэ сул тоо гарчих хэвээр. Тэгэхээр хас 2, хас 3, 2-ыг үржүүллээ. Их 6. За тэгээ 2-ээр нь бүлгэлчих. Тэгэхээр бүлгэрлэх гэдэг нь 2-оор нь хаалтна хийчих. Дараах нь энд хасхах учраас хасах гэд хаалтны дотор ордвол тэмдгийн эсрэгээр задарна. За эндээсээ би x-ийг гаргахаар x квадратаас x, эндээс x-ийг гаргахаар 2. Арийнхаас хатахаар 3-ыг хаалтнаас гаргалаа. Эхний хас x,
6-аас 2. Тэгээ хоёуланд нь x-с 2 шүү дээ. Өөрчлөн гарч байгаа. Тэгвэл хаалнаас гарч ирэх эхнийхээс нь x, хоёр дахьаас нь хасхан болох нэ. За тэгэхээр зүгээр үү? За аль хостоо энэ дараалалын дараагийн хоёр гишүүн болох вэ гэж. За бүгдээрээ зөв төгтлийг ажиглахаар энд бол 5-аар нэмэгдсэн байна. Энд 5-аар нэмэгдсэн байна. Энэс 5-аар нэмэгдсэн байна. Тэгвэл дараагийн гишүүн 5-аар 5-аар нэмэхээр 23, дахиад 5-ыг нэмэхээр 28. Тэгэхээр 23, 28, 2 нь манай дараалын гишүүн багнэ. За энэ дараалын 50 дугаар гишнийг бол гэж. Тэгэхээр энэ маань 3 3-аар нэмэгдчихэнтэй. Тэгэхээр арифметик прогресс байна. Хамгийн ихний гишүүн 1, D нь болохоор 3 юм байна. Тэгэхээр би энэ 50 дугаар гишнийг олноо гэдэг чинь дандаа 3 3-аар нэмчихэм чинь 1-р гишүүн дээр 49 удаа D нэмэхээр гарна. Тэгэхээр A нэг нь 1, нэмэх нь 49, өчг нь 3. За тэгэхээр зөв хариу нь 49-ыгоо 3-аар өрчүүлээд тэгээд 1-ийг нэмэх нэ. Тэгэхээр 148 буюу зөв хариу нь. За 613 650 мм-ийн 15 процентыг бол тэгэхээр 100 тугаас 1 процент болоод 15-аар өрчлөж байгаа гэсэн үг. Гурвал эсвэл 100 650-а тэг 100-ийн 15-аар өрчлөхэд л 15 процент нь гарчнаа гэсэн үг. За тэгээнийг өрчлөхээр хариу нь 97.5 мл буюу зөв хариу нь явах нэ. За зургаас энэ харьцааг болно гэж. Тэгэхээр энд болохоор яах вэ гэсэн чинь DEF гэсэн талбай, нүдх нь ABC гэсэн талбай харьцааг болох нэ. Тэгэхээр DEF нь болохоор том юм байна штэ. Тэрийг энэ жижиг харьцуулах нь. За энэ хэрэг харсан чинь бүгдээрээ өнцгүүд нь тэнцүү байна. Энэ өнцөг энтэй адилхан, энэ өнцөг энтэй адилхан. Тэгэхээр үлдсэн өнцөг мэдээж адилхан. Тэр гуршны өнцгүүд нь тэнцүү л энэ хоёр гурч нь төсөөтэй гуралч гэсэн. Төсөөтэй юм бол том гуршны талыг жижигхан гуршны талд харьцуулахаар D-г AB-т харьцуулахаар 20-ыг хавах нь 10 гэдэг чинь 2 дахин том гэсэн үг тийм. 12-ыг 6-аар хуваасан ч 2 байна. 2 дахин том юм байна. Оо тэгвэл одоо би том гуршныхаа талбайг жижигхан гуршны талбайд харьцуулсан болохоор энэ төсөн гуршны 2-ийнхэн квадрат дахин том байдаг. Тэгэхээр 4 дахин том гэсэн үг. Тэгэхээр харьцаа 4 багнаа. За системчлэг бодно гэж байна. Системчлэг бол янз янз зэрэг болж байна. Манай тохиолдолд яасан гэвч нэм хэрэг хасах хэрэгээ бэлэн байгаа учраас шууд энэ хоёрыг нэмчи хоёр тэгштгэлээ. Тэгэхээр хоёр дээр нэг нэгээр 3x ирүүднэс нь 6-аас 3 хоёр 3 бол. x-э болохоор 3-ийг 3 дахаар 1. За x 1 юм бол одоо би эндээс y-г болохоор 1-с 1-ийг тэнцүү хасах 3. За 1 гээд хасах 3-аа тэнцэмтэй урагшаа гаргахаар нэмхийн 3, хасах хэрэг хашихаар нэмхийн хэрэг. Тэгэхээр манай y-г нь 4 гарах нь. Тэгээд 1 байхад 4 байх нэ. За 700 мянган төгрөгийг 12% энгийн хүүтэйгээр хадгалуулах гэж. Тэгэхээр энгийн хүүтэйгээр хадгалуулахаар яах вэ гэхээр 700 мянгынхаа би 12% болчих. Гэвэл энэний 12% нь олно гэдэг чинь 100 туугаад 12 хүрчлээ. За тэгэхээр 700 мянган 12% нь хэдвэ гэхээр бүгдээрээ 100 туугаад 12 өчлөн эсвэл 112 өчлөхээр 84 мянган. Тэгэхээр хүн 84 мянган төгрөг гэсэн. Энгийн хүүтэй гэхээр яадаг вэ гэхээр 700 мянган төгрөгн дээрээ эхний жил 84 мянган байсан бол дараа жил нь дахиад энэ 84 мянган нэмэх нь гэсэн. Хоёр удаа. За тэгэхээр одоо энэ дээр 84 мянга дээрээ 84,000-аа 2 дахин аваад 700 мянган нэмэхээр 860 мянган төгрөг. За энгийн хүүтэй юу нийлмэт үүдгээс харах юм шиг энгийн хүүтэйг бол энэ 12,000-84,000 жил болгоны мөдөд тахна штэ. Тэгэхээр 868 мянган төгрөг. За энэ тэгштгэлийн шийдвүүдийн нийлбэр нь аль вэ гэж. За квадрат тэгштгэлийн шийдвүүдийн нийлбэр нь вектийн чоромоор ямар байдаг вэ гэхээр x нэг x-ээр нийлбэр нь x юм коэффициентийг эсрэгээр авсантай тооцдог. За x квадратыг өмнө ямар нэгэн коэффициент байвал тэрэн дээр бүгд төрөх яахад өгч. За тэгвэл эндээс x нэг x-ээр нийлбэр нь v-ийн чоромоор x юм коэффициентийг эсрэгээр аваад нэмэх төр юм биш. За урд тах коэффициент нэг юм чинь хуваах юм болгаа. Тэгэхээр манай шийдвэрийн нийлбэр нь 4-тэй тэнцүү.
За эсвэл бодоод x нэг x-ээр олоод бас нэмж шалгаж болно шүү. За ийм параболын x тэнгилтэй хөлтцөх цэгийн абсцессыг болоорой. Тэгэхээр манай x тэнгилэг энэ. За парабол манд дээш харсан парабол юм байна. Тэгэхээр хөлтлийн цэг гэхээр би энэ хоёр цэгийг олгож байгаа гэсэн үг. Энэ хоёр цэг маань ямар шинжтэй байх вэ гэхээр y координат нь тэг гэсэн үг. Тэгэхээр би y-ийг орон тгийг тавьчвал абсцесс буюу x тэнгилийг хөлтлөх цэг нь гарч ирнэ. За энийг тэгтээ зүтгэхээр эндээс x маань x өнгөстэйг эсэргээр аваад нэмэх нь хасгаан 4-ийн квадрат 16 хасгаан өрөвч а гэдэг нь байхгүй учраас 1 үрчгэн сул тоо c хасгатаа бах нь 2-ийг үрчгэн а. Тэгэхээр энэ маань юу болох гэж чинь 16 дор 2-ийг 36 36-аас яз зураарглаа 6 хар. Тэгэхээр та манай нэгдүгээр шидний дингэч 4-дээ 6 нэмээд 10, 2-р тоолаа 5. 2-р дугаар шидэнд 4-өөс 6-аад хас 2, 2-р тоолаа хас 1. Тэгэхээр 5 ба хас 1 буюу энэ хариу байна нэ. За дараах төрсүүдийн талбай нь тэнцүү бол x-ийн утга болгож байна. За талбай нь тэнцүү байна гэхээр би одоо энэ тэгшинс хуршны талбайг болохоор 2 cat-ийг үрчүүлээд за уртөргөө 2-ийг үрчүүлэхэд манайх тэгшинстэйс юм бол ингээд талбайг гарна тий. Гэтэл энэ чинь хагасны юм чинь 2 тоочно. 2 кэтиг үртэд 2 тоочно. За гэтэл манай квадрат талбай маань хоёр тал нь тэнцүү учраас x x үрчлэн гарна. Энэ хоёр маань хоорондоо тэнцүү талбайгаар тэнцүү үрчлэн гэсэн учраас хоёр талбайг нь тэнцүүлж. За хоёроор ижил хоёрхоор x-ийн квадрат нэмэх нь 2x тэнцүү 2x квадрат. Эндээс тэг тэнцүү 2x квадраттайга урд байгаа x квадраттай хаш харахаар хас x квадрат 2x нь хас 2x. Эндээс тэг тэнцүү x-ийн квадратаас нь 2x. За эндээс x-ийг хаалтан сорглоо x хас 2. Үржүрэн тэг байна гэвч аль нэг нь тэг тэнцүү x тэнцүү тэг эсвэл x тэнцүү нэмэх 2. Гэхдээ квадратын таламжийн бүтэр 2-ыг авахгүй. Тэгэхээр манай хайж байгаа x маань 2-тай тэнцүү байна нэ. За о цэг нь цилиндрийн суурийн төв. За AB хэрч маань өндөр нь. Тэгээ AB нь бид нарт 14 см, OB нь болохоор 0.8 дециметр гэдэг бүтэр сантиметр лөө шилжилч. Тэгэхээр 8 см байна. Тэгээ асуулт нь цилиндрийн бүхэн гадаргын талбай болох гэж байна. Тэгэхээр бүтэр цилиндрийн бүх ханы талбай болно гэхээр хоёр шиг суурийн талбайг нэмээд тэгээ хажуу гадаргуугаа нэмээд өгч. За цилиндрийн суурь нь r ац тойрог учраас pr квадрат хажуу гадаргуу болохоор бүгд тэ яасан бэлээ гэхээр дээдээ суурь аваад дэлгэчгээд энэ тэгшин сэлбэртэй болчихно. Тэгшин сэлбэртэй болгохдоо бүгд тэ өндрийг нь уртаар нь өрчлөн. Энэ маань юу гэсэн чинь тойргийн урт буюу 2pr. Тэгэхээр хажуу гадаргуу нь 2pr-ыг өрчгөн h. Тэгэхээр цилиндрийн хажуу гадаргуу бол 2pr-ыг өрчгөн h. Эндээс 2π үүшин r квадрат гэ 8 квадрат нэмэх нь 2π үүшин r 8 өндөр нь 18. За тэгэхээр манай суурийн талбай нь болохоор 64-ыг 2 өөр тэгэхээр 128π байна. Хоёр суурь нийлээд а хажуу гадаргын болохоор 16-аг 14-өөр өрчүүлээд 224π хажуу гадарг нь. Тэгээ нөгөө суурийн хамт талбайг нэмэхээр манай бүтэн гадаргуу маань 352π буюу энэ ахна. За энэ өгөгдлийн медианыг олох гэж байна. Тэгэхээр энэ өгөгдлийн медиан хэр бүгдээрээ эхлээд өгөгдлөө багаас нэхнүү нь эренблж тавина. За хамгийн багтаа нь 14, дараа нь 16 бидэрт 2 удаа байгаа юм ба штэ. Тэгээд дараа нь 17, тэгээд 20, тэгээд дараа нь 24, тэгээд 25 авчи. Тэгээд 26 33 34. За өгөгдлийн медианыг олох хэрэг бүгд тэрийг энэ маань хэдэн шиг тоо 10 шиг тоо юм ба штэ. Тэгэхээр голд нь маань энэ хоёр тоо болж байна. Тэгэхээр сонгоотой ганцаар үлдвэл энэ медиан бол чинь тэгш тоо учраас дунд нь хоёр тоо болж байгаа. Тэгэхээр медиан болохоор энэ дунд хоёр тоо нэмээд хоёр тоосон арифметик дунд штэ. Тэгэхээр медиан 22 юм байна. Зөв 8 өнцгийн эргэлтийн эренбиг болгож байна. За тэгэхээр 108 өнцгийн эргэлтийн эрэм гэж юу гэлж байгаа гэхээр манай за 108 өнцгтөө гээд зурч гээд за энд
За тэгэхээр эргэлтийн эрэм гэж юу хэлж байгаа гэхээр би одоо энд энцэг төвтэйгөр за би жишээл ингээд авч. За тэг энцэг төвтөөр энэ зүүн ямаст эргүүлэхэд хідэн удаа өөр дээрээ давхцах нь хэлж байгаа. Энцэг төвтэйгөр ингээд эргүүлэхэд. За тэгэхээр манайх одоо за би ингээч нэ этнос юм. Ингээд хооч. За ингээд 8 шиг гурвалжинд хуваагдсан байгаа тий. За би одоо эргүүлээ гэж энэ гурвалжин өөр дээр хэдэн удаа тагцгаа гэхээр гээд 1 2 3 4 5 6 7 гээд 8 утгуудаа эргээд бас өөр дээр тагцсан. Тэгэхээр эргэлтийн эренб нь 8. Яг энэ зэрэг төвтэйгээр эргүүлэхэд хэдэн удаа өөр дээр одоо таарахыг хэлж байгаа. Тэгэхээр 8 удаа өөр дээр тагцсан гэсэн үг тий. За адил хэрэг гурвалжны өндөр нь 6, адил хажуутай гурвалжны өндөр нь 6. Тэгээ суурь өрт нь 16. За адил хажуутай учраас манайх өндөр медиам стресснт давхсан буюу нөгөө 16-гийн маань 88 явчихж байгаа. Тэгээ хажуу талын өртийг болмоо гэж. Тэгэхээр надаа ингээд тэгшин зөвтэй гурвалжин өсч байна. Энд 90 градус 1x гэж. Тэгэхээр x катин квадрат нь гипнозын 2 катин квадратын нийлбэртэй зүг гипноз нь тэр нь 100. Тэгэхээр манай x нь 10 буюу 10 см байна. За энэ тооны хамгийн бага ерхий хуваагдагчийг болно гэж. Тэр өвөл 14 18 30 өөрөлд нэгэн зэрэг хуваагддаг хамгийн багтаа. За 2 тоолоо 7 7 тоолоо нэг анхны тоног өртгөн задлж. 2 тоо 9 9-ийг 3 тоолоо 3 дахиад 3 тоолоо 1. За 30 тэгш таамж 2 тоолоо 15 3 тоолоо 5 5 тоолоо 1. За эндээс хамгийн бага ерхий хуваагдагч нь үүтэд зөв хэрэгэ. За энд байгаа анхны тоногийн хамгийн ихийн 2-ынд 2 удаа, 1 удаа, энд 1 удаа, энэ хамгийн ихдээ 1 тон 1 удаа орсон байна. 3-ынд энд 2 удаа, энд 1 удаа нүүт нь ороогүй жил шүү дээ. Гэтэл 1 тон дөрөхдөө хамгийн ихдээ 2 удаа орчих. За 7 бол 1 удаа байна. А 5-ын тоо маань 1 удаа. За эндээс 2 5 10 тэгээс өрчгөн 7 буюу манай хамгийн бага ерхий хуваагдагч нь 630 байна нэ. За номын 6-ны 1-ийг уншсан. Уншаагүй хуудсны тоо нь 60 бол ном хэдэн хуудстай вэ гэж номын 6-ны 1-ийг уншсан. За ном байлаа гэж тээ 6-ны 1-ийг уншсан чинь уншигдаагүй хуудс нь 60 хуудсас биш. Тэгэхээр би одоо үлдсэн энэ хэсгийг олъё бол 1-ээсээ 6-ны 1 хэсгээр 6-ны 5 хэсэг нь уншигдаагүй юм биш. Тэр нь 60. Тэгэхээр би 1 хэсгийг олъё гэвэл энэ 60 ном манай 6 хуудсны 5 нь юм чинь 5 дугаарч нэг хэсгээ болоод 6 орчуулж байгаа гэсэн үг. Эсвэл бүгд энийг 60 6-ны 5 юм бол тэгэхээр 6-ны 5 дугаарч л шууд нэг хэсэг нь бас гараад ирнэ гэж ойлгож байна. За ингэнгүүт хараахаар 12 6 орчлээ 72. Тэгэхээр манай ном 72 хуудастай байсан байна.